Баг чи ёсцон тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг дэмжиж байгаа. Энэ бол цаг үеийн олсон ийм хууль. За би нэг хоёр зүйл тодруулах гэдэг юм. Төрийн албаны зөвлөл маань одоо ингээд нэг шүдгүү арсан шиг боллоо. Одоо энэ Говалтай аймагт ингээд нэг 180 гаруй төрийн албаа хаагчийг хууль усаар ажлаас нь халдчихсан. Танай төрийн албаны зөвлөлийн шийдвэр гараад нэг 120 гаруй албаа хаагчийг буцааж авах гэдэг шийдвэр гарсан. Одоо нэг нь ч аваагүй. Зарим шүүхтэд 3 шатны шүүхээр ингээд яваад шүүхийн шийдвэр нь гарцсан. Шүүхийн шийдвэрээ биелүүлдэг бай. Ажилд нь авдаг бай. Төсөв хэмэлтийн тухай хуулийнхаа дагуу одоо ингээд хэмэлт гаргаа орлогч нараа чөлөөлөө зөвлөхүүдээ одоо чөлөөлөө гэхэр чөлөөлдөг бай. Төсвийн мөнгөөр цалинжуулаад яваад байдаг аа. Төсвийн мөнгөөр одоо гараа угаадаг төрийн болон орон нутгийн өмчийг үнгүүдүүлж ховжилж ховдтой авдаг ийм юмнууд одоо гаарлаа. Говалтай аймагт. Тэгэ энийг одоо шийдэхгүй юу? Ингээл нэг дүгнэлт гаргачаал суугаад байх уу? Эсвэл одоо тэгээ цаашаа үргэлжлэх нь хүлээгээд байх уу? Энд дээр ямар арга хэмжээ авах юм? Яг маш тодорхой надад нэг хариулт өгөөч. Энэ одоо төрийн албаны ёс зүйтэй холбоо, төрийн албаагч ёс зүйтэй холбоотой асуудал мөн биз? Ийм зүйл бол нэг бус удаа гарсан. Одоо аудитын дүгнэлтээр 49 хуудсын материал гарч ирсэн. Төрийн болон орон нутгийн өмчийг үнгүүдүүлж ховжилсан. Төсвийн мөнгийг одоо үр ашиггүй зарцуулсан ийм алдаа тогтолтууд гарч ирсэн. Ингээ байгаад байгаа хөө нүг. Хоёр дахь нь гадаад харилцаатай холбоотой асар том алдаатай бодлого гаргасан. Нэгэсэндээ эн чинь бол аймгийн засаг дарга буюу одоо Монгол Улсын засгийн газрын бодлогыг Говалтай аймагт болоо орон нутгад хэрэгжүүлэх ёстой хүн шүү дээ. Тэгээд аваачид одоо халимгуудаа туванараа одоо бүрээ дахын дүүсээ якуудуудаа манай төрөд дээр манай аймагт амьдэр гэсэн утгатай мэдээлэл хийсэн. Ингээд хөршийн харилцаанд стратегийн иж үрэн түншлэлтэй хоёр улсын одоо харилцаанд сэв суулгах ийм мэдээлүүд хийсэн. Нэгэсэндээ гадны улсын дотоод хэрэгт оролцсон. Тэгээ энэ хүн ингээд ажиллаа хийгээл зүгээр л байгаад ах. Энд дээр одоо манай төрийн албаны зөвлөл шийдвэртэй арга хэмжээ авах уу авахгүй юу? Эсвэл ингээд өгшүүлээд яваад авах уу? Энэ асуудлаар надад нэг маш тодорхой хариултууд өгөөч. Land Cruiser машиныг сая төгрөгөөр зарчлаа гэж зөндөө мэдээлэл гарсан. Шилэн тоогоо тэнцэн жиргээд одоо оо саяар зарж байгаа юм бол би 2 саяар үн зөхөж авъя гэж зовж байлаа шүү дээ. Ийм нөхцөлөд би цаашаад яваад авах уу? Энийг надад нэг тодорхой хариулт өгөөч. За 85 өдөрч чулуун гшүү. Бадам цогийн өдөрч чулуун төрөө алам зүйл гшүү. За та бүхний өдрийн амгланг айлтгая. Энэ хамглан гишүүний асуултанд төрийн албаны зөвлөлийн гишүүн идэвхтэй хариулж байна. Говалтайд болоод байгаа хууль ус томилгоо энэ гомдлуудыг бол бид нар мэдж байгаа. Тэгээ мэдээд зүгээр суугаад байгаа юм биш. Төрийн албаны тухай хуульд 7 сарын 5-нд өөрчлөлт ороод 8 сараас мөрдөж эхэлсэн энэ хуулийн хүрээнд хууль усаар томилсон хүмүүс энэ дотор орж байгаа. Ковидын хуулиар томилоод төрийн албаны тухай хууль тавьсан шаардлагыг хангахгүй хүмүүсийг томилсныг хууль хүчингүй болж 12 сарын 31-нээр дуусгарулсан. Энэтэй холбогдуулж 11 сарын 22-нд охоо манайх мэдэгдэл гаргаж одоо энэ хуулийн үйлчлэл дуусчихгаатай холбогдуулаад энэ хууль бусаар томилсон улсуудаа чөлөөлөө гэдэг мэдэгдэл хүргүүлсэн. За энэ хооронд бол таны хэлдгээр нэгс хүмүүс нь шүүхэд хамтсан. Шүүхийн процесс удаан явдаг учраас бас энэ дээр цаг хугацаа авч байгаа юм байна. Төрийн албаны зөвлөл энэ хяналтаа огт сулруулаагүй. Одоо бид нар ер нь энэ томилгоон дээр хууль бусаар хандаад байгаа асуудал бол ард нь ашиг сонирхол байна гэдэг авлигатай тэмцэх газарт шилжүүлэх хүмүүсийн нэрсийг ганцхан говалтаа гэхгүй бид нар одоо судалгаа аваад материал бүрдүүлээд явж байна. Дээр нь энэ хууль бус томилгоотой холбоотойгоор төрд учирсан хохирлыг нөхөн төлөвлөх ажил нэлээд эрчимтэй явагдаж байгаа. Тийм учраас бол магадгүй зүгээр хөндлөнгөөс ажиглаж байгаа хүнд энэ анзаарахгүй орхиод удаан яваад байгаа юм шиг санагдаж магадгүй. Яг одоо бид нар бол энийг анхаарал даваад энэний ардаас хөөцөлдөд ажиллаж байгаа. Ер нь одоо яг энэ багц ажлынхаа хүрээнд бид нар одоо төрийн албаны зөвлөлийн тогтоолыг эрхгүй
байгууллага албан тушаалтанд заавал үйлүүлнэ гэсэн төрийн албаны тухай хуулийн 65-ийн 6 дахь заалтыг биелүүлэхгүй байгаа хүмүүсийг бид нар одоо нэр дараалан авлигатай тэмцэх газарт энэний ард ашиг сонирхол байна гэдгээр шилжүүлэхээр ингээд бэлдээд ажиллаж байгаа. А эрхгүй байгууллагад нь энэ хууль зөрчсөн үйлдэлийн тасан зогсоолгох, энэ огцруулах, энэ мэдэгдлийг хургуулах энэ ажил хамт хийгдээд явагдаж байгаа. За гадаад харилцааны алдаатай бодлогоч одоо төрийн албан зөвлөл хариулах юм. За 80 доктор профессор Алтанзуул удирдлагын академийн их хамгийн гишүүний асуултанд хариулъя. Ерөнхийдөө тий манай төрийн албан хүчин өсч байгаа асуудал дээр өөрөлдөл зөвхөн энэ хуулиас гадна бас наривчсан зөвлөлтэй хуулиуд бол байгаа. Тэгэхээр наривчсан зөвлөлтэй хуулийн хиймжээг бид нар бас энэ хуультай ижил татаад бол оруулж ирсэн. Саний ярьсан одоо захирах захирдах ёсыг зөрчсөн өөрөлд дээчний байгуулгын шийдвэрээс давж гарсан шийдвэр гаргаж байгаа бол тухайн наривчсан хууль болон төрийн албаны хуулийн 7-1 заасан зарчмын дагуу 37-39-оор одоо хоригдсон байгаа. Хэрвээ энэ хоригдсон үйлдэлийг гаргасан байвал эрх бүхий албан тушаалын буюу томилдог албан тушаалын сахилгын арга хэмжээ авахаар хуульчилсан. За тэгээд нэгэн одоо хуульчилсан хуулиас гадна манай хууль дээр ямар зохицуулт бас наривчилж орсон гэхээр гадаад томилтын хувьд ёс зүйн талаас нь гадаад томилтын гадаад албан чигүүр гадаад томилт болон түн толботой чигүүргээ хэрэгжүүлэхэд дипломат ёс заяг иг зөрчих альва одоо нөгөө усын болон төрийн ам байгууллагын нэр хүндэд харш альва үүдэл гаргахыг хориглосон байдлаар одоо зохицуулт орсон байгаа. За Бямсрын гүшүүн татвар Бямсрынгийн их хамгийн гүшүүн 1 минут. За би маш тодорхой ганцхан асуулт асууя. Та гэд мэн энэ төрийн албаны хуулиараа болохгүй байгаа ковидын хуулиудаа хэрэгжээ дууссан. Тэгээ бид нар нэг мэдэгдэл хүргэсэн. За энэ хоригдсон заалт хуулинд байгаа. Тийм учраас томилсон албан тушаалтанд нь одоо ингээд сахилгын арга хэмжээ авахар одоо хэлэх ёстой. Метралууд бүрдүүлж байгаа авлигатай тэмцэх газар өгж байгаа гэдэг нэг юм ярэ суугаад иддик. Хариуцлах тооцохгүй юм уу? Ганцхан л юм асуу. Хариуцлах тооцохгүй юм уу? Томилсон дэдэштийнх нь албан тушаалтанд сахилгын арга хэмжээ авч өгөөч гэдэг бичиг явуулахгүй юм уу? Ингээд давруулаад байгаад байх юм уу? Тэгээ хугацаа авд юм а яг хөө ингээд мэдгдэл өгцөн тэгцэн ингээд энэ чинь 4 жилийн процесс явагдлаа шүү дээ. Энэ дээр нэг маш тодорхой хариулт өгөөд хож. Дээд чатныхан дараа та нар бичиг явуулах уу? Хариуцлага тооцох тухай юм явуулах уу үгүй юу гэдэг явуулах надад өгөөд хож. За 85 энэ хуультай шууд хаалга. Би түрүү тайлбарласан энэ процесс ажиллагаа яалтгүй ингээд хуульчилсан заалтуудтай учраас эхлээд өөрсөнд нь одоо залруулах боломж олгож мэдэгдэл хургуулээд энийг хэрв мөрдөхгүй байвал тэр томилготой холбоотой хууль ус тушаалуудыг төрийн албаны зөвлөлд татж хүчингү болгоод тэгээ одоо энэ томилготой холбоотой энэ чигүүргээ хэрэгжүүлэхгүй байх юм бол харьяалах дээчтний байгууллагат нь албан тушаалаас нь халах, огцруулах, ийм санал хургуулах хуулийн заалттай энэ процессоро явж байгаа энэнийг бол бид нар хойш нь тавиад ингээ хүлээгээд байхгүй хургуулнэ. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Төгөмдийн Дорчанд Даваа Жанцгийн Сарангэрэл Ганибалын амар төвчин нарын урилгаар хаан ул дүүргийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд ажлын өндөр амжилт сайн сайхны хүсээрэе гишүүдийн нэрээс. За одоо нэг гишүүний Батманы Муугийн Батэрдэнэ гишүүний асуултын